Үзээрэй. Энэ ардаа манай найз өчигдөр шаш хийсэн. Аймар лаг. Ийм аймар хийсэн. Part 2-оо үзээрэй. Манайхан өчигдөр шөнөжингөө хийсэн шүү. Part 2-оо үзэхгүй бол та нар сүнс ивээхгүй байх шүү. Тэгтээ. Нэг нь гарцсан байгаа. Part 1 нь аль хэдийн гарцсан. Бас part 1-ээ үзчихэд орж ирээрэй. Энэхүү хоёрыг ингээ үзснийхээ дараа энийг үзвэл маш сонирхолтой шүү. Дараа 7 хоногийн нэгдэхэд бид нар гоё бичлэг оруулнаа. Яах вэ гэхээр 90 99 Night дээр хоёулаа тоглоно. Өнөөдөр ч байж магадгүй шүү. Бичлэг хийж байгаа болохоор би ч гэсэн цуг оръё доо. Гэхдээ би та нарыг очиж байгаад алж чадна шүү. Хэдэн минут болсон бэ? Минут төлөв байна бро. Хой мөн новшнуудад subscribe дараарай. Юу инээдтэй юм ярьдээ. Бодор жигнэсээ л ярьж. Subscribe дарахгүйг нь би авч зална шүү. Яг уу. Яг оо яг. Яг гэрт нь очоод Галзуу галзуу. Гэхдээ subscribe дарсанд нь маш том мөнгө өгнө шүү. Маш том бодолтой мөнгө өгнө шүү манайхаан. Йоо надад үсрээ. Энэ бол аймар хэцүү ажил. Та нар энийг ирж хийхийг хүсвэл subscribe дараад тэгвэл манайх коммент хэсэг дээр дугаараа бичье. Тэр хэд болж байна? Цаг 3 хэд болж байна? 1:44 2:44. Энэ мангар лаг болохоор ийм хэцүү юм 7 хоног хийдэг. Тийм болохоор манай найз 3 хоногт дуусч байна. Йоо. Ийм мастер ажлыг 8 хоног хийдэг байхгүй юу? За манай найз бүр бүтэн бүр Бүтэн цаг хийлээ шүү. бүтэн бүр цаг хийлээ шүү дээ. Энэ хардаа бичлэг хийх гэж цаг. Тэгээд юмаа хийх гэж цаг. Тэр чинь нийт 2 цаг хийсэн гэсэн үг юм байна. Тэгэхээр чинь би бас бичлэгтэн цуг оръё доо. Манай найз юм байна гэ би бас бичлэгтэн цуг оръё доо. Манай найз хүн шиг урамтай болохоор аймар юм хийж байна. Subscribe дараагүйг нь би алсан шүү болчих. Одоо найз надад туслах гэж. Уул нь хар юмар хийж 101 яадаг л байхгүй. Хар юм надад байхгүй. Бид хоёр одоохондоо замаас их татж байна. Я 10,000 subscribe хүрчвэл хамгийн эхний юуг авах гэдэг юм. Бид нар 10,000 subscribe хүрчвэл шагнал авна шүү. Одоо ингэж одоо нэг Та бүгд ч гэсэн баяр хүргэе. Йоо. Би жоохон амар. Celebrate button авмаар шүү манайхан. Тэ? Чадахгүй ч хийж магадгүй. Гэхдээ бид нар заавал хичээдэг. Юмныхаа төлөө заавал хичээж дуусгадаг болохоор заавал subscribe дараарай. Subscribe дарахгүй болохоор Гэтэ том болохоор мөнгө нэмэгдэх юм байл шүү дээ. Гэхдээ Celebrate button авчвал та нар ч гэсэн бэлэгтэй. Нэг subscribe хэн нэг нь хасаа идсэн байл шүү дээ. Гэхдээ манайхан арай subscribe муутай байна. Subscribe дараарай. Тэгэхгүй бол ална шүү. Очиж ална шүү. Хэдэн минут вэ? Манай найз аймар болохоор 70 хэдэн subscribe хүрмээр байна гэнэ. 5 минутын дараа бичлэг дуусна гэнэ. Дуусахгүй юм да. Надад дуусна гэсэн. Өмнөх юуны л минут юм биш. Өмнөх нь 5 минут байсан шүү дээ. Өмнөх хоногч. За манайхаан subscribe дараарай. За ингэж байгаа дуусгах нь дээ. За Тэгэхээр дуусчих. Маргааш уулзцгаая юу. Subscribe дараарай. Тэгээ минут хараа. Одоо 20 секунд дараа гэнэ..